Энэ бол би. Хан богдуул. Хатан туулгуул. Сөнгөн баян зүрх чингэлтэй айрхнууд намайг тойроорчдөг. Биеэр минь тархсан олон судас. Түүгээр тасралтгүй урсах хөдөлгөөн. Зогсолтгүй урагшлах эрч хүчийг надад өгдөг. Хэнцэр ганган. Хуучны ихэмсгийн төгс зогсол. Миний дүр төрх. Дуу хөгжим. Дуур жүжиг. Номын сан. Зургийн урлан. Кино театр соёлын төвүүд миний хим маяг. Нүдгэл бом хурц, шилэн барилгууд, нүүр царай минь боссон хөшөө дурсгал, хөгжлөрүү тэмүүлэн сүндэрлэх барилга байшин, хөхрөлтөн энийх залуусвал миний ирч хүч. Үйлдвэр захилгаан станц, зам гүүр, нисэх буудал, төмөр зам, эмнэлэг сургууль, албан байгууллагууд миний үл зогсох амьдрал. Цугаатрын хөшөө, Чингисийн талбай, зайсан толгой, цэцэрлэгт хүрээлэн. Амгийн дүнэл хүүхдийн парк бол миний гоёл. Хөгжмийн нүргээн гялбах гэрэл, тодорхой чимэглэл, шуугаанд гудам шүний нам гүм бол миний химнэл. 408 зохиост, зүүнээс баруунд үчээс өглөөд, зогсолтгүй үргэлжлэх цаг хугацаа, амсхийх завгүй амьдралын тойрог. Энэ бол би. Намайг Улаанбаатар гэдэг.